Өнөөдөр хувьд бол нэг охин маань хөдөө явцсан. За харин ингээд өнөөдөр бид 9 охин болон 1 хүүгийн тоглолтыг хүрэх гэж байна. За энэ бол фламинго бүжгийг хүргэж байна. Хүлээ авна уу. На боёнд л аа. Хамтлагийн одоо ганц эрхтэй. За баярлалаа. Энэ бол Шигтгэ хамтлагийн мандат бид зориулаад фламинго хэмээх бүжгүүд.